За, би одоо ингээ Vaya-гийн шинэ контент үйлдвэрлэгч эр хүн боллоо. Одоо гэхдээ миний контентууд идлээ байх болно. Би аймар хоол голдог. Тэгэхээр хоолны газрууд анхаараарай. Хамгийн эхний туршилтыг би өөрөө хамгийн гол нь өөртөө сайн итгэхгүй юм л даа. Гэхдээ би өөрийгөө оролдож үзье гэж бодоод Playtime дээрээс эхэлье гэж бодож байна. Тэгээ Playtime-ийн хоолны газрууд хамгийн гол шинэ дээжээс нь идээд, тэгээд яг амт нь ямар байгааг бодит дээр хүргэнэ. Гол нь би өөрөө аймар гоё олон хоолнууд идэж үзмээр юм л даа. Тэр нь аймар чухал. Playtime дээр уулзъя. Манайд ингээд шинээр контент креатор болоод орж байгаадаа сэтгэл өндөр байна. Ямарсан та бүхэндээ удахгүй Playtimer болох энэ 3 өдрийн турш хийж бүтээх уулаа гэсэн группт зориулсан уухантай холбоотой ийм контент create хийгээд бий болгоод ирээдүйд уулзцаая. Таалагдвал хэлээрэй, таалагдахгүй бол бас хэлээрэй. Тэгээд enjoy my stuff and let me know what you think. Хамтдаа ямар ямар зүйлс бүтээж чадах нь харъя. Аа.